Зорим төр хэмжигчтэй ам нэвэл зочны ярилцлага эхэлж байна. Энэ удаад бид сангийн сайд Жавлан ураад байна. Одоо сүүлийн үед энэ одоо цалин тэтгэврийг нэмсэнтэй холбоотойгоор үнийн өсөлтөндөө газар авлаа. Өнөөдөр л гэхэд хатар талхны үн 304-өөр нэмэгдчихлээ гэдэг асуудал байна. Тэгэхээр цалин тэтгэвэр хэдийгээр нэмж байгаа сайхан мэдээ байгаа боловч үнийн өсөлт дагаад байгаа энэ асуудал дээр юу засгийн газар ямар зохицуулт хийх боломж байна гэж таарч байна. Тийм тэгэхээр үнийн өсөлт бол дүнгийн өнөөдөр ярьж байгаа асуудал бол биш. Тийм ээ. За энэ сүүлийн үндсэндээ 3 жил дэлхийд яар явж байгаа юм асуудал. За хэрвээ бид нэг юм аюулаа хэрвээ бид одоо энэ үнийн өсөлтийг одоо хүлээгээд одоо нөө төв банкны зөвлөлт түвшингийн 6.2 гэхэд 8% 8% доош ортлохын хүлээнийг дахиад жил хүлээ. Дахиад жил хүлээ. Энэ жилийн хугацааг дэвэл одоо энэ олон нийт маань одоо хүлээж чадах уу? Тэ. За сүүлийн одоо жил гар жилийн хугацаанд за эдийн засгийн харьцангуй тогтворж ирж байгаа нөсөлт гарч ирж байна гэсэн хэдий ч энэ эдийн засгийн өсөлтийг ард түмний халаасанд очтлоо. Одоо манай эдийн засгийн бүтцэд бол нэлийн хугацаа шаарддаг. Хугацаа шаарддаг бид. Тэр энэ жилийн хүлээж дахиж одоо ингэж хойшлуулах бидний ямар ч одоо цаг хугацаа байхгүй. Тийм учраас одоо эдийн засгийн өсөлт энэ боломж гарч байгаа хамгийн ихний цаг мөчтөд бид нар одоо үний төсөө тодтглыг хийж за төр албаа агч нар болно одоо тэтгэр тэтгэмж хүүхдийн мөнгө гээд өрхийн орлого дээр шууд одоо дэмжлэг болж очдог өрхийн орлого шууд одоо өсөгдөг энэ одоо төсвийн энэ харилцаануудыг бүгдэнд нь одоо сая тодтгол хийж цалин тэтгэр хүүхдийн мөнгө болон тэтгэмж гэр асуудлуудыг шийдлээ. За мэдээж энэний ард бол үнийн өсөлт бол тодорхой хэмжээнд бол гарна. Гарна. А энийг харин сармөгжүүлэх тал дээр засгийн газар бүл арга хэмжээнд явна. Төв банк чавна. А өөр өөрсдийнхөө үүрэг хариуцлагын хүрээнд. За энэ удаа ингээд эрдэнэ шалтгаан дэмжлэгч учраас төв банкны үүрэгээр бол илүү их байх учиртай. За өмнө нь тэр тээвэр ложистик хил энэ удаа хил хязгаарлалтаас болж исэн зүйлүүд төр засгийн газрын ажил их. Ухаан бол дахиад одоо бид тэр энэ хэлийн нэвтрүүлэх чадвар за мөн одоо энэ тээвэр ложистикийн үн зардал гээд сая бид өмнө тенжинд явж байхад одоо Европоос тенжин рүү тенжинээс Европ руу одоо нэг контейнер 100,000 доллар хүрчээсэн бол одоо 700 доллар болж буурсан байна. 700 доллар шүү. Дахиад ч өшөө энэ одоо цаашаа буух боломжтой гэдгийг хэлж байна лээ. 10 дахин буурсан ба шүү. Тийм тийм тийм. Тэгэхээр одоо тэндээс наашаач гэсэн манай зардлууд ер нь тэр зардлууд бол нэлээд буурсан байна. За энийг бас цааш нь өөрчлөх ёстой. За мөн дээрэс нь одоо энэ иргэдийн цалин орлого нэмэгдэж байгаа толбогдуулж зохиомл одоо омсол үүсгэх эсвэл одоо ямар нэг шалтгаангүйгээр одоо үнэ нэмэх гэх мэт ийм асуудлууд үл эргэлцээ одоо эргэж хамгаалах одоо манай чинь засгийн газрын агентлаг байж үү гэдэг. Тэндээс одоо хүн ажил бол тултал хийх хэрэгтэй энтэй бол одоо тэмцэх ёстой юм байна. Тасаа хэлээ шүү дээ. Эдийн засгийн болон захиргааны аргаар одоо үнийн өсөлтөд тэмцэнэ гэж байна. Аа цар тахлын үеэр бол одоо энэ тээврийн зардал бол 10 дахин нэмэгдсэн бол сая та харьцуулж хэллээ шүү дээ. Бараг 10 дахин тээврийн зардал буурчад байна. Гэтэл яагаад үнийн өсөлт одоо буурахгүй байна вэ? Зогсохгүй байна вэ гэдэг асуудал анхаарал татчихна л да. Тэгэхээр энэ дээр та хэлээ шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөөх газартаа бас захиргааны аргаар ингээд хэрвээ үнэ үндэслэлгүй нэмсэн монополь байдлаар одоо ингээд үн нэмсэн энэ асуудал дээр арга хэмжээ авна гэхээр одоо тухайн аж ахуй нэгжүүдтэй торох юм уу эсвэл үйл ажиллагааны зогсоох юм уу яаж зогцох юм? За энэ төр хуулиараа бол хэд хэдэн төрлийн юм боломжтой арга хэмжээнүүд байгаа хөөх тийм торгуул тавина үйл ажиллагааг хязгаарлана. Тийм тэгээд эрүүл тусгай зөвшөөрөлтөө бол одоо зөвшөөрөлтөнч ярих юм санкцууд бол хуулийн дээр нь байт юм байна лээ. Тэгэхээр энэ байгууллага энэ бүрэн ирэх боломжуудаа бол энэ одоо үний зохиомл өсөлтийн эсрэг бол одоо тултланд ажиллах хэрэгтэй. Сая одоо ингээд төсвийн тодтоглоор 1.89 их найр төгрөгийн тодтол хийчлээ тийм үү. Тэгэхээр энэ хэмжээгээр зах зээл дээр мөнгө хэвлж гаргаж байгаа мó яаж одоо энэ их үсрэнд гаргаж ирж байгаа. Үлдэж байгаа их үсрэнд дутх юм бол мөнгө хэвлэх үү яах вэ? Тийм. Тэгэхээр энэ бол төв банкны одоо эмиссийн бодлого бол биш. За. Аа энэ бол нэг төсвийн бодлого яваад. Өөрөөр хэлбэл төсөвт орж ирж байгаа хэмжээгээр одоо зардал хэмжээ нэл гэсэн үг. Тэгэхээр мөнгөний нийлүүлэлтийн хувьд бол одоо төв банктай энэ дээр зөрчилдөж одоо төв банкар мөнгө нэмж хэвлүүлж байгаа асуудал гэж өгт болгож болохгүй. Энэ бол тийм зүйл ерөөсөө огт биш зөвхөн одоо төсвийн хязгаар дотроо зохицуулт хийгдэж байгаа гэж ойлгох хэрэгтэй. Энэ мөнгө чинь бол одоо юу гэдэг нь төв банкнаас бид зээлж аваагүй тийм үү? Төв банкнаас захиалгаж байгаа төв банкар одоо бид тэтгэв цалин нэмээгүй. Төсвийн хөлөг. Тийм төсвийнхөө одоо бид орлогын хэмжээнд энэ цалин тэтгэвэр тэтгэмж хүүхдийн мөнгө одоо боломжоор нэмж яана гэсэн үг.
Тэгэхээр оны эцэст гэхэд төсвийн орлого бараг 2 их найдаар давах магадaltaа гэдээ та бүхэн төсөөлөд байгаа. Яг энэ төсөөл чи хурц чадахгүй бол яах вэ? Дутагдж байгаа их үсрэг яаж болох вэ? Тийм. Мэдээч одоо тийм эрсдэл байлгүй яах вэ? А гэхдээ бид сая одоо өнгөрсөн 7 өдөрт хэд ажиллаад ирлээ шүү дээ. За эндээс хойш бол одоо улам илүү хэтгэлтэй боллоо. Тэгэхээр төсвийн тодлыг бид одоо цаг алдалгүй боломжоос их зөв тооцоолж ингэж хийсэн байна гэж ингэж харагдаж байгаа. А эрсдэл бүгөө тодорхойгүй зүйлүүд одоо байлгүй яах вэ? Биднээс шалтгааллахгүй энэ олон зүйлүүд байна шүү дээ, тийм үү? Одоо энэ цагийн ингл өнгөрсөн 3 жилийн хугацаанд харалтаа гэдэг одоо цар тахал энэ дайныг бид нар хийж одоо тооцоолж төсөөлөөгүй тийм. Төсөв дээр энэ талаар бид нар ямар ч одоо тоцоол одоо эрслээс урьдчилан сэргийлэх ийм зүйлүүд бол аль алинд нь ч байгаагүй. Тийм одоо ч гэсэн энэ эрсдүүд гадна тод бол бүрэн бас намжаагүй л байна шүү дээ, тийм намжаагүй байна. А гэхдээ бидний хувьд одоо хоёр хөршөлтэй ялангуяа урд хөршийн манд эдийн засаг хаашаага яаж хөдлөх нь зөвхөн Монгол төдийгүй Аз бүс нутгийн төдийгүй дэлхийн эдийн засагт шууд нөлөөлдөг юм том глобал эдийн засгийн төв болчиход байна шүү дээ. Хятад улс мэт. Тэгэхээр хятад улсын эдийн засаг өөрө доктортой байх за жигд одоо төлөвлөсөн төсөөлж байгаа өсөлт нь л одоо тодорхой бодтой гүйцэтгэл сайн гарах хэрэгтэй байна. Сая та ерөнхий сайдтай хятад улсад айлчлах явцад 2 орны одоо эдийн засаг худалдааны эргэлтийг 20 тэрбум долларт хүргэнэ гэсэн. Тэгэхээр энэ 20 тэрбум долларт яаж хүрэх вэ гэдэгт Монголоос гаргаж байгаа экспортын бүтээгдэхүүн хэр зөвхөн ганцхан нүүрсэл байна л та. Энэ төмөр замынхаа олбалтыг ер нь энэ онд багтааж одоо дуусгах боломж байгаа юу? Төмөр замын бүтээн байгуулалт хэлж байна. Тэгээ төмөр замын бүтээн байгуулалт 1 жил дуусгах асуудал биш. Тэгээ одоо төлөвлөсөн байгаа одоо жишээ нь бид нар баруун зүүн замун одоо өмнө хоёр өмд аймагуудаар одоо босоо болон хөндлөн гол урхаануудаас хил рүү явуулж байгаа. За эдгээр бүтээн байгуулалтууд одоо үргэлжилж байна. Үргэлжилж байна. Дэвшилттэй зүйл нэг юм бол бид 1 жилийн өмнө ерөөсөөдөө альчлалын үеэр, олимпийн үеэр хилийн цэг дээрх одоо солилцоолуудаа тодорхой болгосон. 10 жил гацсан байсан зүйлийг 1 жилийн өмнө гацсанаас. Тэгвэл сая энэ удаагийн альчлал дээр бид дараагийн түвшин өөрөвлөв тэр хилийн цэгүүд бомтууд дээр бүтээн байгуулалтын ажил хэлийн нэвтрүүлэх чадварыг яаж хэрхэн яаж нэмэгдүүлэх вэ? Хоёр талаас нь төмөр замаа одоо зөрж оруулж ирэх бүтээн байгуулалтын ажлыг одоо яаж хийх вэ? Аль нь яаж өвж гэнэ гэдгийг одоо ярьсан тийм агшин төвшний хэлцээр болсон нэг одоо сааш өстөө. 24 онд бол энэ одоо гашийн сухат бомбыг бол одоо төмөр замаар холбочно гэж яриад байгаа гэж ойлгосон шүү дээ. Тийм, тэгэхээр ийм юм байна. Тэр хэдүүлээ энийг гашин сухат энэ ганц модыг одоо дүнж өнөдрийг асуудал байгаа юм. Биш энэ чинь 10 гаруй жил явж ирсэн асуудал байхгүй юу? Энийг нэг ингэж харах хэрэгтэй. Бид нэ одоо цаанаас нь замыг тавиулчихсан. Бид өндөөс замаа тавьж өчнө. Хэдүүлээ ингэж төмөр замаа зөрүүлнэ гэд жанх тавь. Хятадууд нь тэр дорн тавьчихсан. Одоо Чан энерги компани бол өөрсдөө өөрөөр тавьсан байгаа шүү дээ. Яг мэдээж улсын компани л да. Тэгээд төрийнхөө бодлогын хүрээнд, үндсэн чиглэлийнхээ хүрээнд 5 жилийн төлөвлөгөөнд нь ороод за гэт нэг компани замаа тавьчихсан байж байгаа. За гэтэл тэр зам нь одоо өмцөндөө тийм эдийн засгийн хувьд өвхнөл ашиглалтгүй зам болоод хэдэн жил болчихсон. Өөрөөр хэлбэл бид нэг их манай талаас хийсэн юм да хөрлөв. Тэгээд өмцөндөө хашраацсан байж. Хашраацсан гомдоцсон юм байж. За тийм учраас бид нар шат дараатай өмнө амлсан амлалтаараа эхний ээлжинд стратегийн хувьд одоо гашин суул ганц модыг олболтоо хийх нь хамгийн чухал асуудал. Ингээд мэдээж одоо дараа дараагийн шин бомтуудын олболтууд араараасаа яг ингэ үлэгдэт байж байна. За үүнээс одоо амжилттай нэг юм байна. Хангийн мандлын зам байна. Зам тийшээ тавьдсан. Урдаасаа яг гашуун сухаттай харьцуулах юм бол цаанаасаа бас яг тулж ирсэн дөрвөн зам байхгүй. Гэхдээ маш ойрхон байна. Маш ойрхон байгаа. Тэгээд энийг ингээд шатраатай ингээд олбод явах хэрэгтэй байх гэж бодож байна. Тэр Эрдэнэ бүрэнгийн станцыг одоо хятадын одоо санхүүжилтээр барина гэж ойлгоод байгаа. Зээлэр үлээ. Тэгэхээр энэ одоо хэр хэмжээний одоо хөрөнгө яригдчихж байгаа вэ? Хэр хугацаанд хийх боломжтой гэж харж байна? Тий, Эрдэнэ бүрэнгийн усан цэглэл станц стратегийн хувьд одоо манай эрчим хүчний одоо үндэсний аюулгүй байдалд аюулгүйлийн бүрэн системд хамгийн чухал ач холбогдолтой. Өөрөвлөл одоо энгийнээр бол энэ манай тохируулгын их ус байхгүй. Тохируулгын их ус. Манайх ч нөгөө тохируулгын их ус байхгүй учраас бид нөрөөд их хэмжээний хэмжээ их усөрөө хойш нь үнгүү гаргадаг. Тийм учраас энийг одоо цаг алдалгүй бид энэ боломж олцсон дээр нь одоо бүтээн байгуулалтын ажлуудыг урагшлуулах хэрэгтэй. За ингээд өнгөрсөн
одоо энэ үеийн өмнөх 7 хоног одоо бид ажил хийгээс өмнө зарим нэг гацсан байсан зүйлүүдээ засгийн газрын хэмжээнд одоо шийдвэрлэл өөрөлдөлт эдмөрнгийн бүтээн байгуулалтын төлөвлөлд юунд автсан айл иргэдэг одоо хөрөлгөө болох тэдэнд одоо мөнгө нэмэлт зүлэх энэ асуудлуудаа бид төсөвтөөр шийдсэн байсан засгийн газрын уралдаан нар бүснүүдийн иргэдэд энэ дэмжлэгийг үзүүлэх вэ гэдгийг шийдсэн. За энийг бол яг Хятадлаас Эгзим банкнаас хараад байсан юм. За таныхын асуудлуудаа шийдчихээ. Тэгвэл одоо манай санхүүжилт одоо ингээд дараагийн ажил руу орно гэдэг. За ингээд бид шийдчихэд очисон. Тэгээд цаа талаас бол за шийдсэн байна. Одоо дараагийн санхүүжилтүүдэд ингээд явход бол болчлоо гэдгээ мэдгэцсэн. Тэгээд бүтээн байгуулалтын ажлууд бол цаадгүй явна. Тэр одоо Хятадын одоо юаны swap хилцлийг одоо сунгах асуудал бол маш чухал асуудал байсан. Тэгэхээр энийг одоо хойшлууснаар бас манай эдийн засаг тодорхой хэмжээгээр нэг амьсгал авах юм нөхцөл бүрдэж чинь гэж хараад байгаа. Тэгэхээр тийм ч одоо 2 тэрбум юаны swap хилцэл байгаа гэж ойлгоод байгаа шүү дээ, тийм. Тийм. Аа одоо ханшинда өөрчлөлтүүд нь доллар бол 1.7 тэрбум орчим доллар болж ирж байгаа юм. Тэгэхээр энэ swap гэдэг нь өөрөө ер нь бол үндсэн зорилго нь энэ худалдааны санхүүжилтийн хэрэгсэл юм байна. Өөрөөр хэлбэл хоёр улс хоорондын худалдаагаа ихтэй өөрсдөө үндэсний мөнгөнд хэрэгсэлтэй хийя. Манайх төлбөрөө ихтэй юанаар хий, танах төлбөрөө ихтэй төгрөгөөр хий гэдэг анхны сүлжээх хөө. Тэгэл яг манайхаас сангалттай одоо бидний худалдаа авах зүйлээ төгрөгөөр илэрхийлэх хэлбэр хийх одоо шаардлага байхгүй байна гэдэг нэг талаа ингээд зөрүүд явсаар хагаад өнөөдрийх юм өндөрчж байгаа. За тэгээд цаашаа ингээд 3 жилээр дахиад сунгаж ял та. Яг нь нэг сунгасан нь бол сайн хэрэг тийм. Гэхдээ энэ бол одоо арга барсан зүйл шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ дараагийн 3 жилдээ энэ сунгасан хугацаанд харин бодлогын хувьд бид нар яах вэ гэдгийг шийдэх хэрэгтэй. Нэг амьсгал авлаа л да. Гэхдээ энийг ингээд баг багаар төлөд явах уу? Эсвэл хоёр улсын хооронд яригдж байгаа бас дараагийн хөгжлийн томоохон одоо санхүүжилт одоо дундын хөтөлбөрүүд бас байна. Бүс нутгийн хувьд энэ одоо Хятадын хойд бүс, манай урд бүсийн одоо нийслэлийн нүүдэл нөгөө шал шуурхан шуур энэ асуудлуудыг бид дундаа шийдэх асуудлууд байгаа. Дундаа шийдэх асуудлууд байгаа. Дээрээс нь энэ мань өөрө бүс нутгийн Азийн, Төв Азийн одоо энэ баг цаг үеийн өөрчлөлтийн эсрэг дэлхийн одоо ус хөрнөттэй хоёр ус мань одоо нэгэн дуу болоо те бас ингэж энд нэгдэж орж байна шүү. Одоо ч өөрсдийнхөө одоо амралтаа энэ асуудлууд дээр бид одоо ийм шийдвэр гаргалаа гэдэг юм уу те. Ийм байдлаар бас шийдэх юм саналууд бас ихний хөлбөрүүд яригдж эхэлж байгаа. Тэгэхээр ирэх 3 жилийн дотор л энэ асуудлыг шийдэх хэрэгтэй. Аа гэхдээ 1.7 тэрбум долларын хувьд бол бид ирэх жилийн 3 жилийн эдийн засгийн төлөвлөлт энэ юмудаа харах юм бол нэг 6 жилийн дотор ч юм уу 3-аас 6 жилийн дотор л ажмаажмар төлөд явахд бол тэгж яхах таар өндөрл бол ирэхгүй хэмжээнд тийм даацтай болж байгаа юм байна. Тэгэхээр та бас улсын хурлын дарагтай Орос улбааны усад бас аль байсны ажил хийгээд ирсэн. Тэгэхээр ер нь Монгол улс бол яг урд төрштэйгөө харилцан ашигтай одоо худалдаа хийж чаддаг байгаа боловч хойд төрштэйгөө алдагдaltaй яваад байгаа энэ асуудал дээр ер нь одоо яаж анхаарах гэж байна? Тий. Орос улбааны ус тийсэн ажил бол их хурлын ажил шүү. Их хурлын ажил одоо миний хувьд их хурлын гишүүнийхээ хувьд одоо багт орж ажилласан гэсэн үг. За мөн засгийн газрынхаа гишүүний хувьд бас ажил амжуулсан дээр төршийн сангийн сайдтай бичлэн уулзлаа сүүлийн 3 жилийн хугацаанд дөрөвдүгтэйгээ уулзж байна. За мэдээж одоо энэ төлбөр тооцооны асуудал байна. Төлбөр тооцоо өөрөлдөл одоо бид чинь дайны үед өмнө одоо ковидын үед ч тэр бүхэл одоо бид төшөө авдаг хэрнээ төлбөр хийхэд Орос улбаны улсын өөртөө энэ санкцас болоод бид мөнгө төлж чадахгүй бас нэлээд өндөрлүүд юм үүсчихсэн. Тэр чинь ч одоо доллараар уу эсвэл заавал рублээр уу гэдэг. Рублээр хийх юм бол бид чинь рублэн байхгүй шүү дээ. Аа. Доллараар л энэ ямар ч сонголт байхгүй бидэнд. За. Тэгээ манай төв банкны үлдэл. Одоо нэг шатхууны үлдэл хийх гэдэг. Тийм, төв банкны үлдэлсийн нөөцөнд одоо ч рубл байдаггүй учраас бид доллараар л юм. Ингээд ч явж ирсэн. Аа, орсууд ч гэсэн тэрийг доллараар авах сонирхолтой рублээр биш. Аа. Яг манай нүрс шиг шүү дээ. Эндний гонц нэг гадаад валют олж ирдэг ийм экспорт нь учраас. Америкс болон одоо Европоос тавьж байгаа Орос тавьж байгаа энэ санкцууд дотор энэ Оросоос хамааралтай хэд хэдэн улсууд байна. Энэ сум хувь одоо шатхан авдаг. За эдгээр улсуудын харин төлбөрийг болоо энэ санкцанд оруулаагүй. Тэгээ санкцанд оруулаагүй. Санкцанд оруулаагүй аль нэг банкар одоо төлбөр хийх болоо цаадгүй болно гэдэг. Тэгээ энэ хүрээнд ямар ч ус өнөдр хүртэл энэ төр бол ямар нэг тийм ноцтой төлбөр саатал бол гараагүй.
тийм гараагүй те яг нодлын үдийд бол бид маш хүнд байлаа шүү дээ. Нодлын үдийд бол маш хүнд байсан. За тэр үед бол бас бид дараагийн нөөц хөлбөрүүдийг бол бас ярьж ирсэн. Орос улбаны улсаас өөрсдөөс нь одоо тэдний экспортын зээлийг авъя. Өрөвлөр нь авчи. Тэг өрөвлөр нь тэнд нь тоцоогооч. Тийм ээ бид эндээ одоо дотоодын импортлогч компаниудаас төлбөр хийж чадаад авчин. Тэгээд за тэгээд хоорондоо төлөх асуудлыг засгийн газар ачаалал аваад явъя. Их бас ийм хөлбөрүүд яригдчихсэн. Харин тэгээд тэр хүнд хөлбөрлгүй бид орлого наан бид одоо бүх хугацаанд экспортуудаа амжилттай нэмж чадсан учраас энэ хүндрэлээс бол гарсан. Гэхдээ манайх одоо худалдаа хийгээд жишээлбэл Оросын талаас одоо хэмжээний тариф тавьдаг шүү дээ. Тэгэхээр энэ хэмжээний тарифын одоо асуудал бол бас анхаарал татж байгаа. Энд дээр ер нь бууруулах боломж байгаа юу? Та бүхэн ярилцаж чадсан уу? Тэгэхээр бид нар тэр соёлд нэгдэх асуудал байгаа юм. Тэгээд одоо худалдааны ерөөсөө стратеги энэ гол хэрэгсэл бол ерөөсөө тарифын асуудал юм байна. Тэгэхээр тэр соёлд бид нэгтгүүгөө үүдэх асуудал. Тэрийг ярилцаж бид шийдэх хэрэгтэй. Тэрийг шийдчихэж дараа нь тарифын асуудлыг ярина. Тэгээд одоогөр бид тэнд нэгдэх гэдэг юм эдийн засгийн болон улс төрийн шийдвэр бол харах гаргаагүй байна. Засгийн газрын төвшөнд бол харахан гаргаагүй байна. Энэ талаар урал дээр ч бас танилцуулж яригдсан юм шийдвэр гарсан зүйл бол дуур байхгүй байхгүй. Тэгэхээр энэ бол өөр юм шатраад байгаа асуудал. Эгийн голын станцын одоо барих хэсэг асуудал дээр Оросуудтай бас ойлголцож чадахгүй үдийг хүрсэн. Тэг ямар ч гэсэн нэгдсэн үндэсний байгууллагаас одоо манай талыг дэмжсэн шийдвэр гаргацсан байхаар манайх одоо энэ станцаа явуулах уу яах уу гэдэг дээр сая Оросуудтай ярьж чадсан уу? Тий, эгийн голын усан цэвлэгээ станц бол мөн л одоо бид өмнө ярьдаг. Тэ Эрдэнэбүрэнтэй адилхан бидний дахиад ч бас ийм тохируулгын ийм үүрэгтэй усан цэвлэгээ станц бидний шаардлагатай байгаа. За мэдээж тэрний одоо хамгийн гол тэргүй нэнт бол юм бол усан цэвлэгээ станц байна. За бүтээн байгуулалтын ажил бол төр зогсчод байна. Тий. За гэхдээ Орос улбаны ус талаас таны саяны дурдсан шалтгааныг бол хэрцүү зөүлэрч ирсэн. Тий хэрцүү зөүлэрч ирсэн байгаа. За энэ дээр бол одоо асуудал бол нээлттэй болж ирж байгаа. Өөрөөр хэлбэл энэ голын станцыг барих ажил бол эхлэх боломж байна. Тийм, дипломат харилцааны төвшөнд бол ямар ч үсийн төслүүдтэй бол эргээд харъя. Аа. Тийм, ер нь бас баж болох юмаа гэдэг ийм шатнд ирсэн бас ааштай. Тэгэхээр Монголоор дайруулах тэр байгалийн хин хоолын асуудал ер нь ямар шатндаа байгаа вэ гэдэг асуудал байна. Ялангуяа энэ хойд төвш маань дайны нөхцөл байдалтай байгаа энэ үед урд төвш маань энэ одоо Монголоор дайруулах нь зөв үү буруу юу гэдэг дээр бас нэлээд эргэлзэнгүй байдалтай хариу өгөхгүй байгаад байна л да. Үгүй. Тийм. За ер нь бол тэнцвэр хийгдэд дуусчаа. Аа. Тэнцвэр хийгдэд дуусчаа. За хоёр улсын хувьд нэгэн дээд түвшинд энэ асуудал, хамгийн дээд түвшинд энэ асуудал шийдэгдсэн учраас одоо бол техникийн ажлууд үлдсэн. Техникийн ажлууд үлдсэн зөв юм цаг хугацааны ажил асуудал байгаа. Тэгэхээр одоо энэс үл хэрэгж буцах асуудал зур судлаачдын хэлж байгаагаар бол одоо хятадын тал энэ тал дээр бол ямар ч одоо хариу өгөхгүй байгаа. Оросын тал бол одоо мэдээж монголоор дайруулах сонирхолтой байгаа. Хятад авах сонирхолгүй байвал яах вэ гэдэг асуулт. Судлаачдын одоо яаж төсөөлж яаж харж байгааг бол үүс харахгүй. Гэхдээ хоёр улс болон манай талаас оролцоод дэд түвшинд энэ асуудал нэгэн шийдэгдсэн тийм. Одоо цаг хугацааны асуудал. Тийм үү. Тэгэхээр энэ асуудал дээр зүгээр яг хэдэн оноос баригдчих эхлэх вэ гэдэг тооцоо байх боломжтой юу? За тэзүүн хийгдээд одоо би дуусчихаа гэсэн мэдээлэл авсан шүү. Тэгээд бүтээн байгуулалтын ажлууд нь магадгүй 2026 тий 2026 27 оноос тэр үед хэлэх болов. Тэгэхээр ер нь сүүлийн үед одоо ингээд ипотекийн зээл зогсон байдалд орчлоо. Ер нь одоо банкны зээлийн хөө буурахгүй байна гэдэг ийм асуудал яригдчихээн. Тэгэхээр гадны банкыг оруулж ирэх замаар зээлийн хөө бууруулж болох юма гэдэг энэ асуудлыг хөндөж ийн гэж байгаа. Энэ тал дээр ер нь ипотекийн зээл багасчаад байгаа нь мань өөрөө төв банкны мөнгөний бодлоготой холбоотой. Одоо өөрөөр хэлбэл инфляцтай холбоотой гэсэн үг байхгүй юу? Инфляц ийм өндөр байгаа үед мөнгөний бодлого бол хатуу хэвээрэн байна. Өөрөөр төв банкны бодлого өндөр байгаа гэдэг. Ийм тохиолдолд банкуд бүгд л одоо зээлээ татсан. Ганцхан ипотек биш. Бүх төрлийн зээлүүд дээр том одоо корпорат зээл, жижиг зээл бүгдэн дээр л татцсан байгаа гэсэн үг. Зээлийн нийлүүлэлт багассан гэсэн үг байхгүй юу? Тэрнээс бол энд ипотекийн зээл их усрүүр багасч чад ч юм уу. Эсвэл микийн үйл ажиллагаа доголдож байгаа ч юм уу. Тийм зүйл багт байхгүй гэсэн үг. Ерөнхийдөө эдийн засгийн төлөвтэй холбоотой гэсэн үг. Энэ банкны зах зээлийг өөрөнгө либералчд илүү нээлттэй өрсөлдөлтөл болох хэрэгтэй. Өрсөлдөлтөө нэг дэмжих хэрэгтэй. Бага эдэн банкуудыг өрсөлдөлтөө дэмжих хэрэгтэй. Гаднаас оруулж ирээд ч юм уу өрсөлдөлтөө дэмжих хэрэгтэй. Өнгөрсөн 4 жилийн парламент тэр одоо би 20 гаруй гишүүдтэй хамтар энэ одоо
гадаадын банкуд орж ирэх энэ хуулийн төслийг санаачилж байсан. Тэр хуулийн төсөл бол бас л аргаа орсон л хэрэг. Өөрөлдөл одоо байгаа банкны хуулиараа нэгэнт төв банк энийг одоо шидэд явах боломжтой байдаг. За гэтэл ингэж өгөхгүй байсан учраас одоо улс төрийн тийм үү дэмжлэг улс төрийн шийдвэр гаргаж энийг хуульчилж өгч өшөө боломжийг нь одоо баталгаажуулсан. Ийм хуулийг өргөн барьж ирсэн. Харамсалтай нь өрөнд өнгөрсөн 4 жил энэ батлагдаж чадаагүй. Харин саяхан хууль амжилттай батлагдлаа. Тийм. А гэхдээ энэ нь үндсэндээ одоо урилга гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр тэр өрнө оруулалт хийх, банкны салбарыг байгуулах өрнө оруулагчт манай зах зээл сонирхолтой байна уугүй юу гэдгийг хэлээд үзнэ. Тэ? Доктортой байх нь үгүй юу гэдгийг харна. Тэгжээж орж ирнэ үг гэхээс ингээд хуулийн батлагчингууд одоо ингээд араараасаа очирлал булацалтаал тэгэл ороод ирэх зах зээл сонирхол татах юм анахад одоо байхгүй. Гэхдээ тэр батлагдсан хуулийн дотор ч одоо гадаадын төрийн банк бол Монголд орж ирэхдээ улс төрийн зорилготой орж ирэх магадлалтай учраас төрийн банкыг хориглож өгөх боломж байсан уу? Тэр хуулийн дотор ч ингэж байгаа шүү. Цаад банк нь бүр 1% байсан. Төрийн оролцоод бол энэ хуулиар зохицуулагдахгүй. Өөр хуулиар зохицуулагдана гэсэн үг. За. Аль нэг банкуд хуулиар гэсэн үг. Хөнгөрөлтийн хууль болон ерөнхий үндэсний хөлбөмбөгийн байдлын зөвлөлөөр оролцоо илүү нэмэгдэнэ гэсэн үг. Тэгэхээр тодорхой тийм босох шалгуур байна гэсэн үг шүү дээ. Өөр хуулиар зохицуулагдана гэсэн үг. Альжааны банкуд хурц үйлчилж чадахгүй байгаа. Тэр боломж нь өрөхгүй байгаа. Тийм л зах зээл дээр ажиллах л өөрөлдөл хөрөнгө оруулалт. Тий, одоо хөрөнгө оруулалтын чиглэлийн урт хугацаатай хямд өхөөс өрөлд орж ирж ажиллах тэр зах зээл дээр баггүй. Тэгэхээр дөрвөн сан нь бол доороо яж 200 төгрөнгөөс дээш л байх хэрэгтэй. Тэгэхээр ер нь бол энэ нэг манай дотоод банкудтай шууд нөө хадгалмын зах зээл дээр өрсөлдөхгүй. Тий, иргэдтэй иргэдийн хадгалмжийг аваад өндөр хүү амлал тэгж өрсөлдөхгүй. Өөрсдийн хүсэл авчирад өөрсдөө одоо савуужилтыгээ зээл болгоод хөрөнгө оруулалтууд хийгээд ингээд явах боломжтой гэсэн үг. Энэ хэрэгтэйсээр зээлэх үү буурах үү? Тэгээд мэдээж одоо их усүр энэ одоо зээлэн дээр өрсөлдөөн нэмэгдэх учраас энэ нь бол иргэн нөлөө үзүүлнэ. Сая яса хөрөнгө оруулалтын тухайн хуулийн дээр нэлээд маргаан дагуулж байна л да. Өөрөөр хэлэх юм бол энэ гадаадын иргэдэд одоо 100 жилийн хугацаатай газар эзэмшүүлэх ийм залт орж ирж байна. Энэ бол байж болохгүй зохицуулт байна гэдэг ийм шүүмжлэл дагуулж байна. Энэ дээр таяа гэж харж байна. За хөрөнгө оруулалтын хуулийн дээр бол одоо тэгээ харж иж бийлээ. Зүгээр би энд яг газартай холбоотой харин тэр хөрөнгө оруулалтын хуулийн хуулийн дээр зүйлийг хэлээ. Тэнд газар барьцаалахгүй гэсэн байна. За. Тэгээ газар барьцаалж зөвлөж болохгүй. Аа. Өөрөлд гадаадын хөрөнгө оруулалттай банкн дээр гадаадын эзэмшигчтэй банк аж ахуй нэгж дээр манай одоо газар Монгол улсын газар барьцаалагдаж очиж улмаар одоо цаашаа хэвээр хураагдах хураагдах тийм өмжлөх тийм асуудал үүсч болохгүй гэсэн үг ороод. Аа. Энэ эзэмших гэдэг зохицуултыг бол гадны хөрөнгө оруулагчдад нээж өгөх нь эргэлзээтэй болгоомжлж явах шиг хүмүүс байна л та. Тийм болгоомжлох зөвлөдөө. Тэгвэл ер нь яг буцаагаад тэргээ авах тэр үүрэг хариуцлага нь эрхэн ч гэсэн манадтай байх хэрэгтэй. Тэр зохицуулт бол босгох нь өндөр тавиад эзэмшигтэй яаж ашиглах ёстой вэ? Ямар үүрэг үүчтэй ашиглах ёстой гэдэг нь тодорхой заах ёстой. Төсөн мөнгөний бодлого хоорондоо уялдчихж эдийн засаг урагшаа явдаг. А тэгвэл яг хэдийгээр ингээд төсөвт ингээд тодтол хийж байгаа ч гэсэн одоо мөнгөний бодлого нь бас энийгээ дагалдаж уялдаж чадахгүй болвол одоо асуудал гацаанд орох одоо үнийн өсөлтөөс ахуулаад олон сөрөг үр дамгар гарна. Тэгэхээр Монгол банк ажиллаа хийж чадчих нь уу? Та юу гэж харж байна? За ямар ч үйсэн мөнгөний бодлого сүүлийн 3 жил нэлийн одоо чанга хатуу төлөвтэй явж ирлээ. За зорилттой төвшин бол мэдээж 6 гас 8-ийн хооронд. За зорилттой төвшөндөө очтол бол хугацаа байна. За тэгтээ төв банкыг бас яг ингээд 8 дээр очиж чадсан уу? Эмтээ 6 бол чадсан уу гэдгээр нь ганц энэ үзүүлэлтээр дүгнэх бол бас очир дутагдaltaй. Очир дутагдaltaй манай эдийн засгийн мань бүтцийн онцлог бол бас зөвхөн төв банкны бодлогын хүнд захирагдаад байдаг энэ инфляцтай биш. Маш их одоо нийлүүлэлтийн шалтгаантай бид одоо дотоодын үйлдвэрлэл ямар байдаг үлээ. 50% шууд бүтлэр аа 20-25% нь орцонд нь орсон ийм хэрэглэг гадаас импортлж авдаг. Өөрөлд гадна талд ямар үнэтэй байна бид шууд тэрийг авч хэрэглэдэг байхгүй. Тэгэхээр одоо яг таны хэлж байгаа шиг төсөв мөнгөний бодлого төсөв за төсөв болон одоо бусад одоо манай дид үтцсэн болон одоо хэлийн нэвтрүүлэн үйл чадвар гэдэг энэ бүх ажлууд нийлж байж хавсарч байж энэ удаагийн инфляцийг ноотгож бидэж чаддаг. Тэрс дангаараа төв банк дийлэхгүй. Гэхдээ одоо дангаараа засгийн газар энийг дийлэхгүй.
Тийм учраас одоо сая бид яг төврийн тогтвортой байдлыг одоо хангах үүрэгтэй Монгол банк маань одоо ингээд энэ валютын ханш буурахгүй өндөр хэвээрэл байгаад шүү дээ. Энэ асуудал дээр ер нь зүгээр валютын нөөц хангалттай байна гэдэг амуртлоо яагаад одоо тэр одоо эрдэнэ үссэн хэмжээд буурч чадахгүй байна вэ? Яг оо ер нь бол валютын ханш буурах юм уу эсвэл өсөх юм уу ер нь тогтвортой байх нь хамгийн чухал. Тогтвортой байх нь л хамгийн чухал юм байна. За одоо бид сая урагшаа явахдаа ингээд та хөдөлтөө 24 доллар төгрөгийг л ингэж байна. За энэ дотор бол манай гол түүхийдүүдийн экспорт л одоо мэдээж ингэ 70-80% дээр очиж байна. За тийм учраас бид аль болох одоо нэг шин зэрэгэлтийнхээ бодлогын хүрээнд дотоод үйлдвэрлэл рүү шилжих хэрэгтэй. Өөрөөр хэл гадаш шиг доллар алддагэл бүх нөхцөлд болох хэрэгтэй. А тэгжиж энэ бид нар одоо Монгол улсын валютын нөөцийг хамгаалж чадна. Тэгжиж манай төгрөгийн одоо ханш өөрө тогтворч ирэх юм байна. Тэрнээс төв банк өөрөө байгаа нөөцөөр л зөвхөн нэг зохицуулт хийх юм бол нэг өдрийн дотор дуусна. Тийм. Валютын нөөц мэн. Тийм учраас бид дунд урт хугацаанд энэ эдийн засгийн бүтцийн өөрийн зүв болох хэрэгтэй. Тэгэхээр бид юу хийгээд байгаа юм бэ? Тэгэхийн тулд энэ шинжилгээний бодлого минь өөрөө байгаа юм. Тэгэхээр одоо ингээд яг хөө иргэжлийн төсвийн одоо тооцоог одоо сангийн яам дээр эд хийж байгаа бах тийм үү? Тэгэхээр их намын чуулганаар төсвийн одоо тооцоо орж ирнэ. Тэгэхээр энэ дээр ерөн зүгээр яг хөө таны саний хэлдэг шиг одоо жинхэнэ мөнгө одоо бий болгодог үржүүлдэг тийм үү? Энэ салбараа одоо яаж дэмжих чинь? Ихэвчлэн л одоо ингээд нөгөө халамжийн чиглэлрүүд одоо мөнгө тусгаад байгаа байдал харагдаад байдаг л та. Тийм тэгэхээр ийм бид 6 сарын 1-ээр 2024 оныхоо төсвийн төсөллөдөө өсвөрөний мэдээтэй бол батлуулчихсан. Тэгээд тэр хүрээндээ бид нэг өөр төсвийг хийнэ гэсэн үг. За одоо яг төсвийн хөрөнгө зах зээлийн хүрээнд төсвөө ингэ задлж ажиллаж байгаа цаг хугацаа л да. Ингээд 10 сарын нэгэнд их хурлын үргэн байх хэрэгтэй. Бид 8 9 сар дамжиад засгийн газар дээр томдоо эцэлнэ гэсэн үг. За таны ярьж байгаа зүйл одоо манай төсөв бүтцмэн нь бол ойлгох их ингэн штэ. Тийм үү? Ер нь ингэ за 20 их найд. 20 их найдын та 4.2 их найд нь цалинт төлөж байна. Тэгээ сая ингээд 400-аар нэмтлээ. За нөгөө 4.6 их нэйтэн. За хойтон дахиад нэг үүднэ. За ингээд нэг 5.6 орчим их нэйтэн. Цалин болон цалин дагсан бус одоо нэмтлүүд юм уу ингээд ор төрн. Тэгэхээр 5.1 орчим гэсэн үг. За тэгэд хөрөнгө оруулалт маш бага. Хөрөнгө оруулалт маш бага. Бид нар юуны жилдээ шинээр нэмэх хөрөнгө оруулалтууд маань нэг 300-аас 400 тэрбум орчим дунджаар байдаг. 300 гэтэл нөгөө цалингаар цөлгөн цалингийнхан маань цалингийн маань 10% нөөц. Тийм бай. Нөгөө нэг эдийн засгийн хөгжлийг бий болгох хэвчээ. Гол хөрөнгөруудад маань ийм баг. Харин тийм. За тэгвэл үлдсэн зов үнсэнд бараг урсгал зардал. Өрөөл төрүүлжлэгний санхүүжилтүүд. За энэ дотор одоо нийгмийн халамж эрүүл мэндийн салбар босол уур маань нийт урсгал зардлын 70%. Тийм 70. За энэ бол байх хэвчээ. Тийм. Энэ бол байх хэвчээ зардлууд. Манайх бол халамж асуу өндөр явж ирдэг. За яг одоо хуулиар олгож байгаа яг зорилт бүлгүүр олгож байгаа халамж маань 600-650 тэрбум орчим байх болов уу? За ер нь сүүлийн 2-3 жилдээ 500-550 тэрбум орчим явж ирсэн. За энэ дэр нэмэх нь хүүхдийн мөнгө юм байна. Хүүхдийн мөнгө нь нэмээс 3 дахь хэл 1.1. За хойд нь бол 1.6-аар төгөх байх. Нөгөө хамаагаа тоо өсөлт төр. Ингээд нэг 2.2 их найд орчим. Их найд орчим одоо яг цэвэр халамжийн зардал байна энд байна гэсэн үг. Нийт төсвийн бараг 10% болох гэж байна. Нийт төсвийн 10 орчим хувь нь гэсэн үг. Тэгээ энэ дэр гэсэн үг. За энэ маань өөрөө тэгээд нэг жилийн дотор юм уусвэл нэг удаагийн төсвөр одоо бид халамжаас хөтлмөрлөө шууд шилжих. Боломжгүй шүү дээ. Энэ бидний нэлийн дунд урт хугацаа. Энэ таажим хажмаар ингэ шилжиж явах хэвээр. Та ингэжсэн шүү дээ. Хүүхдийн мөнгийг бол одоо энэ чинь халамжийн нэг хэлбэр учраас энэ нэг одоо баялагын хуваарлт биш учраас энэ зорилттой бүлэг рүү чиглүүлнэ гэж хэлсэн. Одоо бол засгийн газар болоод энэ бол баялагын хуваарлт шинжтэй учраас одоо бүх хүүхдэд өгөхөөс арахгүй гэдэг ийм тайлбар хэлээд байна л да. Жохон зөрчилдөх гээд байгаа юм шүү дээ. Үгүй ээ. Одоо ингэж байгаа бид нөтлөн үдэд эдийн засаг мань маш хүнд үлээ. Тэр маш хүнд үлээ. Юу намар яаж одоо 23-ны төсвийг боох вэ гэдэг хүртэл маш хүнд байсан бид нар. Намар тулцсан байсан одоо Чингис бондын үлдэгдэл, за он гараа сая гэрээгийн бондын үлдэгдэл. Гээд за мөн энэ намар шидэгдэх хөгжлийн банкны хоёр том бонд гээд маш хүнд байсан. Маш хүнд байсан. Юу нь бид нар олон улсын сангийн тусламж авах дээрээ бол тулцсан байсан. Дэлхийн 180 улсаас чинь 180 гаруй улсаас чинь 96 улс нь одоо сүүлийн санаас тусламж авад хөтөлбөрт хамрагдсан ингэж явж байгаа. Бүр тал нь юу? 96 болсон шүү. Талаас илүү нь. Талаас илүү нь орсон ингэж явж байгаа. За яг нөгдлөн бид төр
юмыг яаж мэдвэгэд бид нар хилцээрээ зэрэгсэлд явжсэн одоо нөх юм баггүй. Хилцээрээ одоо бид нар орцсон явжсэн. За ер нь ямар ямар нөхцөлтөө ямар хэмжээний тусламжийг бид авч болох вэ? Ямар хугацаанд вэ? За бид нарт одоо ямар ямар шаардлагатай байгаа вэ? За тэнд дээрээс хамгийн нэгдүгээр шаардлага бол хөвгтийн мөнгийг зорилттой бүлгөрөө оруулах. Одоо тэр нь бол танаа улсын хувьд бол 60% доош байна шүү. За ер нь ийм тэр валютын сангийнхаа тийм толгой хувьд зааж өгсөн учраас тэрийн дагах шаардлагагүй байх. Тийм нөхцлүүд бол тавигдчих эхэлж ирсэн тийм үе байхгүй юу? За тийм учраас бид нар одоо аламжаас хөдөлмөрт шилжих. За ялангуяа одоо хөвгтийн мөнгө авах шаардлагагүй тийм өндөр орлоготой хэсэгт нь техникийн хэлжин одоо энэ хэсэг одоо татгалзаач ээ. Зорилттой бүлэг рүү илүү чиглүүлъя гэдэг ийм болгоор орсон. За одоо харин эргээд одоо хөвгтийн мөнгийг одоо өсөлт гаргасан хүмүүс гэж байна тийм одоо өөрөөр хэлбэл авах шаардлагагүй хэсэг нь бас сонголт хийх нь үлдэх гэсэн үг. Авах шаардлагагүй энийг одоо төсөвтэй үлдээе. Өөр зүйл зориулах хэрэгтэй боломжтой гэдэг. Тэр боломж нь үлдэж байгаа гэсэн үг. Гэхдээ ийм боломжтой одоо хүмүүс хуур байгаа юм шүү. Ер нь бол ийм 100 мянга болсноос хойш ер нь одоо авахгүй гэсэн хүн баг байхгүй болсон гэж би сонсож байна. Гэхдээ байна. За одоо харах хэрэгтэй. Тэгээ одоо харах хэрэгтэй. Тэгэхээр цаашдаа ч энэ тоонууд бол нэмэгдээд л явна. Тэгэхээр баяр наадмаас өмнө хүүхдийн мөнгийг одоо өнгөрсөн 6 сарын одоо мөнгөтэй нөхөн төлнө гэж байгаа шүү дээ. Тэгээ амжчих уу? Одоо энэ 1.2 сая гаруй хүүхдэд одоо энэ мөнгийг одоо бүгдэнд нь 6 сарын мөнгөтэй нийлүүлж болох гэдэг нэлээд их мөнгө зарцуулах багт юм. Тэг, энэ дөр бид төсөв нэмэлт 180 тэрэм төгрөг нэмэлтээр төсөөлөгдөж байгаа. Нөгөө 1.9-ийг чинь одоо 10 орчим хувь гэсэн үг байхгүй. Тэг, нэг төсөөлцөн. За, тэгэхээр одоо өлмний хамгааллын яамнаас одоо наадмаас өмнө энэ асуудлыг шийдэхээр ажиллаж байгаа. А төсвийн хувьд бол боломжтой. Одоо ингээд хувийн хвшлийг дэмжихгүйгээр зөвхөн төрийн албаныхны цалин л нэмээд нь шүү дээ. Тэгэхээр энэ дээр ер нь засгийн газар одоо татварын бодлогоор хувийн хвшлийг дэмжих замаар ингээд хувийн хвшлийн чигсэн цалин нэмэгдэх суурийг тавих боломж байхгүй юу? Хувийн хвшлийг бид нар мэдээж одоо дэмжих бодлогын хүрээний ажлуудаа их зүг тодорхойлох хэрэгтэй. А бид нар татварын хувьд бол манай улс тийм ч өндөр татвартай улс биш шүү. Бид нар дунджаас доогуур татвар төвшөнтэй улс. Ялангуяа нөөт. Манай нөөтийг өндөр гэдэг үгч манайх цаа их бага нөөт төс. 8% нөөтөд бол маш бага. 10 шүү дээ. 20-ийн буцаад авчдаг шүү дээ буцаалгалт өгч хийдэг. Тийм уул нь 10-ын бүгдийнхээ буцаагаад авах хэрэгтэй л гэсэн юм ойлголттой байгаа шүү дээ. Энэ чинь далд эдийн засгийг ил болгодог татвар гэж яриад байдаг л та. Тийм цаашдаа бол нөөт тэг хинжээ бол доктортой байх нь одоо чухал. Манай хоёр үрш, нэг нь 15, нэг нь 18. Европ зарим улсууд бол 20% юм бүрнөттэй шүү дээ. Тэгээ тэндээ зөвлөн бол манай нөтгөө хэмжээ бол эрс баг байхгүй. Эрс баг. Тэгээд энэ нь байх ёстой татвар гэж үү? Өрдөнд байхгүй байж болоод исэн. Одоо яагаад ингээд заавал байх ёстой болгоод хувирчихва? Тийм. Тэгэхээр яг урд нь болж исэн гэдэг нь нөгөө далд эдсэн сектор хэвэр байх сонирхолтой. Тэрлүүгөө татаад тэрэндээ уйдод байгаа тэр хэсэг нь одоо энийг тгийж ярддаг. Тгийж ярддаг. Та жисэн одоо тэр талаас нь ярддаг шүү дээ. Аа нөөт мөөдөхгүй бүртгүүлэхгүй ингээд далд байгаад таж болоод байсан цааш тааж болмоор байна гэдэг. Тэгэж болохгүй. Энэ нөөтийн систем анх эхэлж байхдаа нэг 46% тамрагдалтай эхэлж ирсэн. Тэгээ одоо нэг 60 гаруй хувьтай байна дал руу төгч байна. За тийм ер нь бол яг нөөтийн систем олон жил сонгодог хэлбэрээр явж ирсэн улсууд нөгөө Европ улсууд бол нэг 90 гаруй хувьтай ийм талгиналтай байдаг. Тэгэхээр бид нар дорож тэр хэмжээнд одоо хүрэх хэрэгтэй. Өөрийн нэг 8-аас 10 жилийн хугацаанд хүрэх болов уу гэсэн юм төлөвлөлттэй байгаа. Тэгэхээр энэ дорож 8-аас 10 жилийн хугацаанд бол манай нөөтийн систем бол доктортой явах хэрэгтэй. Ойрын жилдээ ер нь зөвхөн татварын хөнгөлөлт хөлөлт үзүүлэх ямар ч боломж байхгүй. Төсвийн зардлыг хангалттай нэмсэн учраас одоо ингээд орлогоо ажиллахаас өөр аргагүй гэсэн та тайлбар хэлчихсэн. Тэгэхээр энэ байр суурь дээр хэвээр байна уу? Ойрын үед ер нь зөвхөн татварын хөнгөлөлт ямар нэгэн байдлаар хувь хэвшлийг үзүүлэх боломж байна. Татварын хөнгөлөлт хөлөлтөхөөс илүүтэй татварын энэ тайлбарлыг илүү их хялбар амар болгох хэрэгтэй. За бизнесийн орчин нийгэм нь одоо сайжруулах хэрэгтэй. За дээрэс нь мөн төрөөс шалтгаалж байгаа энэ одоо бизнесийн орчин руу нөлөөлдөг энэ зүрх нөлөөллүүдийг бид нар одоо байхгүй болох хэрэгтэй. За эндээс одоо чинь хамгийн том манай төр дааж хариуцчих явах хэрэгтэй юм хариуцлагын нэг зол том зүйл бол манай Монгол улсын зээлчих зэрэгэл. Зээлчих зэрэгэл. Монгол улсын зээлчих зэрэгэл доктортой бүгд сайжрах тусам манай одоо компаниудын гаднаас хямдаг хүсэр олж ирэх. Эсвэл гадна талд тавьсан байгаа өрн өөрө доктортой байх. Бүх зүйл нь шалтгаалж идэг.
эрчим хүчний хувьд одоо нүүрсний хэрэглэнээс татгалзаж байгаа бол ялангуяа энэ одоо сэргийг тэрчим хүч юм уу эсвэл атомын цахилгаан станцыг одоо дэлхийн улс орнууд нэлээд одоо төлхөө ашиглаж байгаа гэдэг асуудал байна. Тэгэхээр сая бас Францын ерөнхийлөгч Макрон одоо Монголд ирээд буцахдаа тэр нөгөө Аравигийн асуудлаар Монголд атомын станц байгуулах асуудлыг ер нь хүндэж ярьсан болов уу? За ер нь бол манай хоёрын хооронд гол ярих асуудал тэр л дээ. Тэгэхдээ энэ асуудал дээр бол бас санаа тавьж ирсэн нь бол одоо юу шүү дээ тийм ойлгомжтой асуудал. Энэ асуудал бол яригдсан. За тэгээд цаашдаа энийг бас арай дараагийн төвшөнд энэ асуудлыг хоёр талаас нь анхаарч хөгжүүлье гэдэг дээр бол мэдээж санал нийлж байгаа тийм. Ер нь бол бид ч гэсэндээ дотооддоо одоо сэрэгт гэрч юм уу ч өөр одоо тийм төрлийн зөвшөөрч байгаа хүмүүсийн хөсөрлөгө шилжих төлөвөө гэсэн бид нар гаргах ёстой шүү дээ. Тийм. Хэддийг дагаад орсыг дагаад дэлхийн хэддийг дагаад бидний төлөө шилжилтийн төлөвөө гаргаж ирэх хэрэгтэй. За энэ дээр бол мэдээж бас нэг байж болох хүсэр нь бол атомын цахилгаан станц. А гэхдээ одоо арах шийдсэн зүйл байхгүй. Тэгэхээр засгийн газрын тусгай санг одоо цэгцэлж үйл ажиллагааг нь олон нийтэд нээлттэй болгоод эхэлсэн. Тэгэхээр хамгийн түрүүнд ялангуяа энэ боловсролын зээлийн сангийн асуудал бол олонний анхаарлыг татсан л та. Тэгэхээр энэ одоо зээлийг одоо эргэж төлүүлэхээс гадна ерөн цаашдаа ямар шалгуураар олох вэ гэдэг асуудал байна. Бусад сангуудыг ч гэсэн ерөн цаашдаа байлгах уу, татан болгох уу гэдэг асуудлыг бас засгийн газар ойрын үед шийдэж байгаа бах тийм. Тий, одоо яг энэ дэр яг сууж байна. Гэхдээ энэ дэр нэг ийм зүйл байна. За нэг юм бож байгаа нь бол энэ үйл ажиллагаануудыг зогсоочч болохгүй. Цаана чинь маш олон хохирж үлдэн шүү дээ. Энэ чинь хүртээмжтэй байлгах илүү одоо нээлттэй шударга яг одоо хүнээ олж очих хэвээр энэ шумрал бид одоо шинжилгээ хийх хэрэгтэй. Тэгэхгүй нэг бүжгэн гоот нь ингээл нэг галбуудын тасн зогсоогоод хаагаал аль нэгтгэл бүр хүнч танигдахгүй юм бүтцэд орчих болохгүй. Тэгэхээр бас хугацаа хэрэгтэй байна. Эх оны төсвийг бид өргөн барих үед одоо зөв гэж үзэж байгаа шийдлээ гаргаад за тэн дээр яг реформ хийгээд танилцуулна гэж ингэж бодож байна. Тэгэхээр ийм хараа за нийгмийн даатгалын сан байна. За нийгмийн даатгалын сан за эрүүлэндийн даатгалын сан гэж за мөн халамжийн сан гэж за энэ бол нийгмийн шинжтэй буцаж орж ирдэг шууд төсөөс зарлагддаг ийм сангууд юм байна. Өөрөөр хэлбэл даатгалын төсөөс хийгээд шууд орж ирдэг. А харин тийм одоо аюу шинжтэй ачхын шинжтэй эргэлттэй байж болох. Одоо дараа эргэлт амсан одоо тэр нөгөө кино урлагийн дэмжих сан байна. За энэ болсон зэний сан чинь болов уу нь зээл өгдөг сан юм байна. Өөр зээл гэдэг нь эрин төлөх төстөө тийм ээ. Зээлийн сан байна. За тариал эрхлэлтийн сан байна. За жижиг дунд үйлдвэрлэлийн сан байна. За ийм арилжааны зорилготой өгдөг ийм сангуудыг бол аль болох төсөөс бодоо тусад гарах хэрэгтэй. Тэгэхээр Эрдэнэс таван толгой болон орон нутгийн таван толгой дээр сая засгийн газар одоо онцгой дэглэм тогтоогод бүр эрх төлөөлөгч томилоод ажилуулсан. Энд дээр ер нь зөвхөн ямар асуудлыг цэцэлж ядсан, ямар асуудлыг цэцэлж ядаагүй үлдээсэн гэдэг вэ асуудал анхаарал татсан. Нүүрсний хамгийн том шинжилгээ нь нүүрсний арилжаагийн ил боллоо. За. Ил боллоо. За энэ одоо хамгийн том одоо өөрчлөлт. А за компани засаглалын хувьд бол ингээд бас тодорхой нь болж байгаа олон үйл ажиллагааг ярих байх. За олон нийтэд хамгийн чухал бага асууд бол ерөөсөө энэ юм байна. Энэ жилдээ нэг ингээд оргил үйдээ чинь 18 сая тонн ууршаа гаргаж ирсэн. За энэ жил бол бас нэг ойр орчим гаргаж болох гэж ингээд бид нар харж байна. За дөрөвч шүү. Тэгэхээр энэ бүхэн маань одоо энэ чинь ард түмний өмчүүдийн газрын хэвлэлт гэх юм байлаг тийм. Тэгэхээр олон нийтэд нийлд тод байх хэвээр. Биржээр явдаг байх хэвээр. За энийг бид нүлэн зөвшөөрүүлж чадлаа. Тэр сая сүүлдэр аль сондөр вебдаа ингээд нөгөө бирж гэдэг дүнг гэж тавьсан байлээ. За. За тэрийг бол үнэхээр нэг хэсэг улсуудад дүнг болж байгаа нь үнэн. Тэ өмнөх тэр ширэн дугуур альж байгаа гэдэг, ширэн дугуур гэрээгээ гэдэг, ширэн дугуур нь үрсө бодолч авдаг. Тэрийг одоо хадгалж үлдэх гэсэн хэсэгт бол энэ яг харахгүй том дүнг болж байгаа. Гэтэл нийт гаргаж байгаа экспортын одоо нүүрсний дүнгийнш нэг 10 хүрэхгүй хувийн л энэ биржээр зарагдж байгаа асуудал бас чамлалтай. Одоо хондоо 10 хүрэхгүй байгаа. Дүнгийн 5 орчим байгаа. Энэ амжилттай биш. Хөнгөсөн зугаанаас бол дуршилтаар байхгүй. Дуршилтаар ингээд бид манай энэ одоо биржийн систем өөр мэн өөр програм хангамж энэ дэд үтсүүд маань бид болох нь. Тэ? За биржээр зарлаа. 45 оны дотор одоо яг тэр цаг дээр гашуун сугаад дээр тэдэн тоон тим одоо маркет нүрс авчнаа гэж зарлаад зарж байгаа шүү дээ. Яг энэ дээр бид нар очиж авчиж хүрж өгч чадчихжээ нү. Яаж энэ өөр ямар эрсдлүүд байна вэ гэдэг бүсүүлээ туршиж үзлээ. Тэгээд ер нь бол амжилттай болж байна. Тэгэхээр дүнгийн 5-6 хувийг зарахад л 60 сая доллар илүү олчлоо гэдэг. Тийм оо яг одоо яг энийг л ярих хэрэгтэй байхгүй бид нар өнгөрсөн жилд одоо бид экспортоо тодорхой хэмжээнд нэмлээ. Биржээр явуулла, хэлдүүд болголоо. Энэ хооронд л одоо
зөвхөн одоо 3 4 4 өдрөөр 2 өдрөлийн л бид нэр экспортын өөрчлөлтөөс өнгөрсөн жилийн төсөв маань одоо ямар өөрчлөлттэй гарв. Өнгөрсөн жилийн валютын нөөц маань яаж нэмэгдв? Төлбөрийн тэнцвэл маань доор аж 1.5 тэрбум долларын алдагдлаар нэг тооцолж ирсэн бол 700 сая долларын алдагдлаар гарсан. Эхний өдрөлд төлбөрийн тэнцвэл нэмэх гарсан. Одоо 2 дугаар өдрөлийнхээ бид тоог нэг маргашгүй авах гэж байна. Тэгэхээр энэ зүгээр хоёр хүн өдрөлийн байдлаар 60 сая доллар болох гэж илүү олж ин гэдэг чинь энэ хинжээгээр тэр нүүрсний change нүүрс тээврийн тэр мафийн одоо олдог байсан ашгийг л гаргаж ийл болголоо. Тэгэхээр энэ дээр дээрэс нь бид нар зөвхөн амнаас зардаг байсныг бид нар хил өнөр зардаг болсон. Тэгээ өөрөлдвөл ам хил хоёрын хоорондох тээврэлтийн зардал төлбөр тооцоо бүгд хилийн цаана хийгддэг байсан. Өөрөлдвөл ер нь бүх тээврийн компаниуд чинь 80-90% эзэмшигч нь одоо урдас. Тийм учраас төлбөр тооцоо нь нүүр судалж авч байгаа хүн тээвэрлж байгаа хүний төлбөр тооцоо тэндээ явагдчихдаг. Манайх руу орж ирдэг байсан байхгүй. За одоо тэгвэл энд манад үлддэг болчихж байгаа. Нөгөө ам дээр хүний тээврийн үнийг нэмэг төлбөр авч байгаа учраас за бидний тооцоогоор бол жилдээ 1-1.5 тэрбум доллар тээврийн зөвлөлттэйгээр тээврийн үйлчлэгийг гадна талтай гэдэг байсан. Манайд ерөөс орж ирэв. Уг нь өртөх нь бол манай газар нутгаар яваад байдаг. Төлбөр тооцоо цаана гэдэг. Тэгээ эн чинь манад Монгол Улсын төлөвлөсөлдөд төлбөр тооцоо нэгдэв. Тэр яг нь нүүрсний хулгай асуудлаар одоо Улсын хурлын дэргэд одоо төр хороо байгуулад нийтэд сонсголт зохион байгуулна гэж байгаа боловч энэ хаврын чуулганаар амжсангүй. Тэгэхээр намрын чуулганаар энэ одоо сонсголт болох уу? Ер нь зөвхөн нүүрсний хулгайтай засгийн газар тэнцэх асуудал дээр яагаад жоохон хойрог байна гэсэн асуулт байна. Тий. За, би тэрийг хэлүүлмээргүй байна. Засгийн газар энэ асуудлыг өөрсдөө гаргаж тавьсан. Тий. За, тэгээд засгийн газар өөрсдөө чиглэлээр хуулийн байгуулалт, хуулийн яамд нь өөрсдөө чиглэлээр тэгээ ингээд жишээ нь Улуурхан яам байна. Улуурхан яам болон бусад яамдууд хамтраад эрдэс тавталгууд дээр бүрэн хяналтаа тавиад экспортоо сайжруулах гээд тэнд болж исэн юмуудыг дэмжиж болохгүй байсан юмуудыг даслан зогсоогоод ингээд ажлууд явдгаар юм чинь. Аа хуулийн байгууллагын шилжсэн асуудал хуулийн байгуул нь өөр юм. Аа тэр нэлээд сонсголтын асуудал маань бол энэ их хурл дээр гэдэг асуудал шүү дээ. Засгийн газрын их ажил бол биш юм байна. Тэгэхээр хорон татан бүгдчлээ хугацаа дуусаад. Тэгэхээр сонсголтын зохион байгуулж чадахгүй байсан төр хороо татан болгоо одоо шинэ төр хороо байгуулад сонсголт хийж чадах уу гэдэг л асуулт байна л да. Би ойлгохдоо сонсголоо хийх гэдэл шинэ ажлын зохион байгуулалтаа ойлгож байгаа шүү дээ тийм. Тэгэхээр одоо бидний дахиад ч одоо хоёр бүтэн үйлрэл байна. Тийм. Тэгэхээр тэр хооронд сонсголоо хийх үйл хөдлөлт ажлын зохион байгуулалт зам чинь. Тэгээ хууль зүйн сайд ахалж байгаа. Ерөн зүгээр яг энэ нүүрсний экспортыг дагсан ийм хулгай сүлжээ яваад байгааг одоо та бас өдөр болгон энэ тоо баримттай тулгаад ингээд зөрүүг нь анзаарчлаа гамх та. Ерөн зүгээр хэр хэмжээний алдагдсан боломж байна гэж та харж байна. Тийм за тэрийг эцсийн байдлаар бол хуулийн байгууллагаас тодорхойлж харгаж ирэх хэрэгтэй. А гэхдээ хуулийн айгүй энгийн тоо бодъё л да. Бид түрүүнд маш тодорхой харагдж байгаа тэрний тээврийн хэсгийг л харъя л да тий. Тээврийнс 1.5 тэрбум доллар. За тэр нь төвөргөр бол одоо манай үндсэндээ 5 их 80 орчим штэ. За энэ хэрэг манайхаар одоо тайлгнаад явсан бол эндээс орж ирэх та татвар гэдэг дараарай. Тэгээ жил болгоныг ингээд 500 тэрбум төгрөг дороо хийж шүү. Тэгээ хувийн орлогын дотор аж ахуйн нэгжийн орлогын дотор болон бусад. За ингээд эн чинь ингээд том үнэндээ шингэсэн байсан бол андаас амнаад. За ингээд эн чинь сүүлийн нэг 10 жил явсан гэдэг 10 гаруй жил. Тэгэхээр бол ер нь дор хаяж 7-оос 8 их найтын дор хаяж шүү. Ийм далд эдийн засаг далд үлдсэн. Тэгэхээр дорч хамт гişүн зүгээр яг вакцалаа 40 их найт гэж хэлсэн. Бас тийм ч бас буруу тоо биш юм шиг харагдаад байна. Яг тэр 1.5 тэрбум доллартай дүүцүүлээ бодох юм бол тийм үү? Яг зүгээр яг тэрийг одоо алиг нь улаа гэж үзэх юм, алиг нь одоо тайлгнаагүй орлого гэж үзэх юм. Тэгж харахаас л болно. Ер нь бол миний харж байгаа тооцоолол бол ийм юм. Далд эдийн засаг явсан байна гэж ингэж харж байгаа. Тэгэхээр дор хаяж бол 10-20 их найдын алдсан боломж. За дээр за тий за дээрэс нь энэ бол ингээд алдсан боломж. Тийм эндээс бид татвар орлоо боломж. За дээрэс нь бид нар одоо энэ 10 хэдэн жил шийдэгдээгүй одоо жишээ нь төмөр зам хилийн асуудлуудаа шийдсэн байсан бол ямар хэмжээний экспорт хийгээд орлого олж болох байсан бэ гэх юм бол одоо бүрэгт байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Бүрэгт байгаа. Наацхан нүүрсний машинаар одоо тээвэрлэлт төмөр замаар тээвэрлэлт 2-3-4 дахин зөрүүтэй байгаа асуудал байна. Тийм. Зөвхөн зардлын хувьд шүү дээ. За одоо жишээ нь одоо ингээд нүүрсний экспорт хэрс нэмэгдлээ.
Тэгэхээр энэ боломжууд өмнө ч гэсэн байсан нөө гэж би харж байгаа. Байсан гэж харж байгаа. Тийм хятадын зах зээл ингээд жилийн дотор хоёр дахь нэмэгдчихв шүү дээ. Хятадын зах зээл байдгаараа л байсан. 4.2 тэрбум тон одоо нүрс хэрэлдэг гэж байгаа шүү. Тийм тэгэхээр бид нар бас энэ боломжуудыг зав төмөр зам гэлтгүй бид автомашина гаргаж байгаа, автоөрөөр гаргаж байгаа энэ боломжууд маань ч бас байгаа л байсан байх. Тэгэхээр тодорхой ямар нэг өөр нэг хүч энийг тэрнд хүргээгүй шүү дээ. Тэ энэ дэс аягүй олон хүч нийлж байгаа л да тэнд. Тийм тэгэхээр ийм их боломжуудыг л бид алдсан байна л гэж харж байгаа. Тэгэхээр хүн дээр нэг юм тоонод байгаа юм. Жишээ нь 2011 оноос Эрдэнэс тав долоо экспортоо эхлүүлсэн байна. За би тоог нэг зөрүүлэг байна. Энэ хугацаанд өнөөдөр хүртэл 12.8 их найдын экспорт хийжээ. Үгүй 10 жилийн хугацаа. Тий. Одоо 12 жилийн хугацаанд гэсэн үг. За энержи ресурс 2007 оноос 10.2 их найд. За мак 5.3 5 одоо орон нутгийн тав долоо гэдэг тийм ээ 2.9 их найд. За Саус Коби Сэнс 2.5 их найд. Моинко 2.1 Чинхуа мак 1.5. За ингэж бусдна гэдэг. Нүүрсний аж ахуйн нэгжүүдийн борлуулалтын орлого үйл ажиллагаа явуулж гэснээс хойш нийт 45.2 их найд төрийн борлуулалтын орлого болсон байна. Борлуулалтын орлого нь. Тэгэхээр эндээс борлуулалтын орлого нь 45 их найд гэж байгаа юм болов уу? Эндээс дундаас нь алга болсон мөнгө 40 их найд гэхээр бас арай дөрвөлхөд юм. Тийм. Тэгэхээр энэ яг энэ ч нэг тайлгынс нь багхгүй юу? Манай нөгөө одоо тайлгаас бид нар систем дээрс харж байгаа тоонууд нь багхгүй юу? Эндээс авах. Тэгэхээр нөгөө даалгавар орлого гэх юм ба. Тэгэхээр эндээс дотор энд бол дотор тооцогдсон орлогууд нь гэсэн үг багхгүй юу? Тайлгынс нь аль биесээр одоо дотрын байгууллага тайлгана өгсөн одоо бидэд мэдгэж байгаа тооны энэ гэсэн үг. За энэ дээр одоо хэдийн цаана үн шилжүүлсэн ч байт юм уу? Эсвэл тээврийн тооцооллуудаа энэ одоо логистик зардлуудаа гадна талтаа шингээ төлбөр тооцоно гадна талтаа явуулсан энэ тайлбарт ороогүй үсгийг бид нар далд эдийн засаг гэж яриад байгаа байхгүй юу? Одоо ингээд ирэх жил сонгуулийн жил. Тэгэхээр та сангийн сайдаар ажиллаж байгаа энэ одоо боломжийг ашиглаад магадгүй одоо дарахныхаа өөрийн тойргийг нэлээд сайн услаад авах юм магадлалтай гэсэн юм хардлага байна. За би Монгол Улсын сангийн сайдаар ажиллаж байгаа. Тийм. А тэгтээ гад тойргоо орхих үүрэг байхгүй шүү дээ. Тийм ирэхч байхгүй. За. Тэ тэгэхээр одоо ер нь манай дархан хот маань өөрөө ер нь Монгол улсын эдийн засгийн хоёр дахь төв болж байгаа шүү. Өмнө тийм байсан. Тэгээ одоо хэдэн хавд вэ? Одоо дэд бүтцийн хувьч тэр байрлалын хувьч тэр надтай надгүй өөрөө энэ их одоо анх энэ дархан хотыг тэнд байгуулах та энэ тэзүүгийн олон жилийн цаадах ирээдүг харж хийсэн юм шиг байна. Ер нь дархан хотны байрлалын үед бол яг Аз Европын холбоосын энэ яг магистралын зам дээр хойд бүс нутгийн яг төв хаб. За энийгээ дайруулаад төмөр зам татсан, энийгээ дайруулаад авт зам магистралд татсан. Тийм ч учраас тэнд одоо Монгол Улсын хоёр дахь том цахилгаан станцыг тэнд анх барьсан баг юм. Тийм үү маш том одоо нүрсний урхыг түшиглэж за дээрээс дархан хотыг тойроод маш их одоо барилгын материалын түүхийд нөөцийн баялаг ариун ийм хот. За энэгээрээ бол одоо цаашдаа Улаанбаатар хотын төвлөлтийг сарвлах, шинэ сэргэлтийн бодлогын одоо өдөө орнуудын тэнцвэртэй хөгжлийг хангах хамгийн потенциалны Улаанбаатарын дараачийн суурин газар гэж ингэж харах хэрэгтэй. Заавал одоо сангийн сайд байх гэж хардах хэрэггүй. Тийм үүдээр хараасаа гэж ингэж бодож байна. Та нэг өөрө дарханд очиод үзээрэй. Одоо энэ шинэ замаар нь яваад очиод дархан одоо ямар болж гэнэ үү? Тэнд ямар боломжууд байна үү? Сүүлд авч байгаа мэдээгээр дарханд офисын дүрэс олдохгүй байна. Офисын дүрэс олдохгүй болж ирж байна. Тэг шиг аж ахуйн нэгжүүд одоо шинэ зах зээл хайж, шинэ бизнес хайж, бизнесээ өргөжүүлэх гэж тэг шиг их очиж байна. Их сонирхол татж байна. Тэгээд үйл хөдлөл хөрөнгөтэй үнөөс өсөж байна. Тэгээд тэнд эдийн засгийн шинэ бүс одоо шинэ төвлөрөл өссөн үсэгүү бий болж байна. Тэгэхээр төсвийн тооцоог харахаар ингээд дарга нарын тойрог илүү их мөнгө тавигдсан. Одоо ингээд лобби хийж чаддгүй нэг тийм даруухан гишүүдийн тойрог нэг хамгийн бага нэг мөнгө тавигдсан. Энэ зөрүүн нь бол нэлээ хол харагдаад байдаг л да. Тэгэхээр таны тойрог бол нэг дунд тавьд нь явна уу? Айл хавьд нь явна? Үгүй ээ, тэгж боломгүй байна. Төсвийн хуваалтын мөнгө тэгж боломгүй байна. Ер нь яг энэ дээр хэдэн бодлого байх хэрэгтэй. Бүс нутгийн. Бүс нутгийн хөгжлийн бодлого байх хэрэгтэй. За хүмүүнийг баруун аймаг, зүүн аймаг, хойд бус нутг гэдэг. За дархны хувьд бол яхаггүй хойд бус нутгийн тулгуур төв гэдэг. Надаас өмнө надгүй зарлцсан ийм бус нутгийн тулгуур хөгжлийн төвний юм байна. Тэгээд тийм учраас тэнд одоо жишээ нь юу гэдэг. Бус нутгийн одоо тулгуур хөгжлийн төв гэж чинь юу байх хэвчтэй.
тэр эрүүл мэндийн төвд сүүчтэй тэнд байх хэвээр. Тэгээ одоо өөрөөр хэлбэл дархан сэлэнгийн тэр яг бүс нутгийн яг тулгуур төв хотууд гэж зарлцсан байгаа. Тэгээ надаас өмнө намайг санд болгоос өмнө тэгээ зарлцсан. Тэгээд дархан хот хойд бүс нутгийн тулгуур хөгжлийн төвөө гэж зарлцсан. Өөрөөр хэлбэл тэнд одоо төшөглөж бүс нутгийн одоо дид үтсэн болон нийгмийн төрийн хөгжлөнүүд бас тэнд төвлөрөх нэ гэдэг ийм одоо хөгжлийн тулгуур концепц واخгүй. Яг хөрөнгө оруулалтын хэмжээнд бусад одоо тойргуутай харьцуулахад аль хэмжээнд нь явна л гэж аахгүй. Гэхдээ энэ нэр харах юм бол дархан хот ер нь Улаанбаатарын дараа байх хэвээр. За. Тий, энэ өөр эдийн засгийн ач холбогдлоор тийм байхгүй. Эдийн засгийн нийгмийн хөгжлийн ач холбогдлоор ийм. Тий, тийм тэрнээс биш бий байгаа учраас ийм байгаа даа биш. Тий, яг ингээд би яг жагсааж харсан гүлдээ. Гэтэ ер нь бол хөгжлийн хувьд бодлогын хувьд төвлөрөл өөрөө яг харахгүй одоо тэгж бий болж байна гэсэн үг. За, одоо юу тийм зүүн бүсийн тулгуур төв нь хаана байх вэ? Өмнө бүсийн тулгуур төв нь хаана байх вэ? Баруун одоо бүс нутгийн одоо тулгуур төв нь хаана байх вэ? Мэдээж тэрүүгээ тойрсон, тэрүүгээ дамжсан ийм хөрөнгө оруулалт дэд үзүүдийн төслүүд тэгж явах нь боломжтой шүү дээ. Яг хөө төсвийн тооцоо хэрэгдэж байгаатай холбоотойгоор улсын хурлын гишүүдийн зүгээс таныг бас нэг аргадж лоббидод өөрийнхөө тойрогт нэг ахиухан мөнгө тавиулчих гэсэн ийм сонирхолтой хүмүүс орж ирж байгаа бах та. Яг хөө энд бид нар ийм мажоритар суулын тогтолцоо төвд бол ийм хандлага бол байна шүү дээ. Зүгүүрэн шүү дээ гишүүд. Зүгүүрэн шүү дээ. Тэр бүрээ эргээд тайлангаа тавьд. Тэр бүрээ эргээд одоо сонгодох гол хүчин зүйл нь болдсон шүү дээ. Гишүүдийг буруудах арга байхгүй. А гэхдээ энэ юм өөрөө маш хязгаарлагдвал. Боломжтой нь хязгаарлагдана. Бид нар одоо өглөө болго төлөлтийн хууль гэдэг одоо ахтар чанга хуультай болсон шүү дээ. Тэр бүрээ нийт дунд хугацааны төлөлтүүдийн зорилттой 50 тэр нь өөрөө одоо мөрөглөлөр болон засгийн газрын төлөвлөлийн төлөвлөгөөнд хязгаарлагдаж байна. За тэр нь мань өөрөө жин жилээр төлөвлөж байна. Яг тэрнийхэн хүрээнд л одоо бид нар төсөв хөрөнгө оруулалт бодлого гаргадаг. Ямар болсон шүү дээ. Яг нь мөнгө хязгаартай учраас хүн болгоны хүсэлтэд заа гэд ингээд зөвшөөрөх боломжгүй, заримд нь татгалзах, заримтаа нь муудалцах хэрэг гардаг баг. Тэр болгоно тань байхад муудалцах уу эсвэл шантаж хийдэг хүмүүс байна. Гэхдээ муудалцах гэсэн илүү залтай гүшүүдээ би одоо гомдох ажил, гомдох юм л их гардыг. Гомддог юм уу? Гомд шүү дээ. Тэгээ яаж харагдах уу та? Тэгэл остог гүшүүдээ уучлаарай гэж гомдох болов уу? Хэдэн гишүүн гомдсон. Ярен сангийн сайдаар ажиллаад байгаас нэг тэгээд сангийн үеийн сангийн сайдын хувьд зөв юм. Тэгэхээр найз нөхдөө гомдоогод эргээд холбоо юу гэдгийг тэрийгэ сэргийхэд хэцүү байдгүй. Эргээд тий эргээд яг уу тийм асуудлууд бол одоо яг сангийн сайдын хувьд бол ингээд хошин давхаас өөр арга байхгүй. Хошин давхаас өөр арга яг том их шиг усыг хөвжл энэ том зургийг харж л шийдвэрээ гаргаад явдаг учраас за ингээд бидний ярилцах цаг үгээр өндөрлөж байна. Гэ бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөнд баярлалаа. Тэгэхээр одоо улс их хурл энэ хаврын чуулган одоо наадмаас өмнө завсарлах шин дээр ирэх одоо намрын чуулган болвол нэлээд одоо их ачаалттай байх бах. Ялангуяа энэ одоо ирэх жилийн одоо сонгуулийн жилийн төсөв бол нэлээд халуухан маргаан өрнөх төлөвтэй байгаа. Энэ асуудал дээр та бахан бас одоо ингээд нарийн тооцоотой төсвөө тооцоолж одоо оруулж ирэх байхаа гэж найдаж байна. Гэ таны ажилд амжилт хүсье. За баярлалаа. За манай энэ удагийн ам нээвэл зочны ярьсаар улсын хурлын гишүүн сангийн сайд Жавхлан оролцлоо. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа.